За сайн байцгаана уу үзэгчдээ. Монголын мэдээ сувг өнөөдрийн үйл явдлыг та бүхэнд тойм тайлбарыг хүргэх гэж байна. За эхлээд коронавирустай холбоотой сүүлийн шинэ мэдээллээс үзүүлье. За тэгэхээр шинэ коронавирусын халдвар улам нэмэгдэж байгаа талаар эрүүл мэндийн байгууллагууд өнөөдөр бас мэдээлэлтэй онцоллоо. Өмнө нь нэг хүний халдвар тарах боломж 1-2 хүн гэж тооцож байсан бол одоо нэг хүний халдвар 5-6 хүнд тархна гэж хурдыг нь тооцож байгаа юм байна. За өөрөөр хэлбэл ер нь тахлын хэмжээнд очиж байна шүү гэдэг ийм анхааруулгыг эрүүл мэндийн байгууллагууд өгч байна. За шинэ коронавирусын халдварын тархалтын байдал түн шинжилгээ хийхэд одоо дэгдэлт өндөр байгааг сүүлийн үеийн тоо баримтууд статистикаас харагдсан байна. Нас баралтын түвшин 2.2 одоо хിവэрэ байгаа гэдгийг бас онцолж байгаа. Халдварын тухайд ойрын хэд хоногтой буурах төлөвтэй биш гэж мэрэгжлийнхэн үзэж байгаа юм байна. За өмнө нь бас дэлхийд нэлээд бас анхаарал татж байсан хэд хэдэн халдвар төвчний тохиолдлууд гарсан. За өмнө нь гарч байсан халдвар төвчнүүдийн одоо түүхээс харахад вирусын тархалт 2-4 сар үргэлжилж байсан юм байна. За манай хувьд бол одоо шинэ коронавирусын 3000 онцлоор энэ 7 хоногт ирнэ гэж ингэж хүлээж байгаа. За онцлоор ирснээр улирлын томуу болон уушигны хатгалгаатай хүмүүстэй идэвхтэй тандалт хийх зорилгоор шинэ коронавирусын халдварыг илрүүлэх шинжилгээг бас хийхээр төлөвлөж байгаа юм байна. Өчтөрийн байдлаар бол та бүхэн мэдж байгаа нэг хүн бол ер нь дунджаар 1.5-аас 4-5 хүн тараадаг байсан бол өнөөдрийн мэдээлэлээр бол нэг хүн дунджаар ер нь 5-6 хүнд бол одоо бас халдвар тараах боломжтой юм байна. Ялангуяа нэг халдвар тараасан хүнээс бол 5 өчилгийн хугацаанд бол 300 гаруй хүнд бол цаашаа одоо халдвар тараах боломжтой юм байна гэсэн ийм одоо бас судалгааны материалууд гарч байна. За хоёрдугаарт нь бас нууц үеийнхаа хугацаанд нууц үеийн хугацаа 2-14 хоног, нууц үеийнхаа хугацаанд бол шинж тэмдэггүй хэлбэрээр халдвар нэлээд цаашаа одоо тархах ийм одоо эрсдэлтэй байна гэж ингэж үзэж байна. За бас Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын ерөнхий захирал доктор Тодрос хэлэхдээ магадгүй энэ бол дэлхийд дахинд мөсөн уулын одоо зөвхөн дээд хэсэг нь одоо харагдаж байж магадгүй. Цаашдаа бол энэ үнэхээр одоо тахлын хэмжээнд одоо хүрх ийм одоо өндөр эрсдэлтэй байна гэдгийг анхааруулж байгаа. Ийм одоо эрсдэлтэй үед бол бид нар одоо бас аж төрж байна гэдгийг эрүүл мэндийн яамнаас бол ард иргэддээ дахин одоо анхааруулж байгаа. За Дэлхийн эрүүл мэндийн байгууллага болон дэлхийн улс орнуудад бол одоо маскны талаар бол нэлээд их асуудал одоо үүсэж байгаа. За ялангуяа бас Сингапур, Солонгос зэрэг оронд маск болон хувийн одоо хамгаалах хэрэгслийг одоо хэтэрхий их нөөцлөх. За ямар нэгэн хэмжээгээр үнэн л одоо дамжиж зарах юм бол тодорхой хэмжээний торгуул одоо ноогдуулдаг ийм одоо хууль эрх зүйн актыг одоо гаргасан байна. Ер нь дэлхийд дахнаараа бол одоо маскны одоо хомсдолтой болж байна. Ийм маскны хомсдолтой үед одоо иргэд маань өөрийгөө хамгаалах, за тэр вирусын одоо шүлсэнд байгаа тэр одоо хэсгээс хамгаалах, за өөрөө л бусдад одоо халдвар тараахгүй тулд бол өөрсдөө байгаа боломжийг ашиглан одоо маск хийж хэрэглэх. За энд бол манай бас халдвар төвчин судлалын үндэсний төвийн эмч судмаа бас өчигдөр лайваар та бүхэнд ямар маскыг одоо яаж хийх вэ, хэрхэн хийх талаар бол одоо бас мэдээлэл зөвлөгөө өгсөн. Энд бүхнийг одоо хэвлэлийнх нь та бүхэн бас түгээж одоо олон нийтэд одоо хүргээрэй. Үүнээс гадна Хятад, Япон, Малайз, Сауди Арабид шинж тэмдэг илрээгүй хүмүүст халдвар батлагдсан тохиолдол бас гараад байна. За энэ 7 хоногт нэмэлтээр одоо 3000 онцлоор ирнэ. Ингэхээр бол улирлын томуу болон уушигны хатгалгаатай хүмүүст идэвхтэй тандалт хийх зорилгоор шинэ коронавирусын халдварыг илрүүлэх шинжилгээ хийхээр төлөвлөж байгаамаа. Хоёрдугаарт бас нэгэн чухал асуудал бол сая дурдсанчлан Монгол улсын засгийн газар улсын онцгой комиссийн шийдвэрээр Монгол хятадын хилийн бонтуудаар нэвтрэх хөдөлгөөнд зарим хязгаарлалт хийсэн байгаамаа. Түүнээс хилийн бонтыг хаацсан асуудал огт байхгүй. Хилийн бонтыг төр хаасан түүгээр нэвтрэх хөдөлгөөнийг зогсоосон асуудал бол байхгүй. Зөвхөн зорчигч тээврийн хэрэгслийн зарим хөдөлгөөнд хязгаарлалт хийсэн юм шүү. Энийг бол онцлог хэлхийг хүсэж байна. Тэгэхээр энэ хязгаарлалт хийсэн асуудлууд бол та бүхэн мэдж байгаа. Монгол хятадын бонтуудаар Монгол улсын иргэд гадагшаа хувийн эргээр тэр тусмаа бүгд найрамд хятад ард улс руу хувийн эргээр зорчих асуудлыг хязгаарлалт хийсэн. Түүнээс биш зайлшгүй шаардлага болмоос албан ажлын зайлшгүй шаардлага болмоос бол хөлийг нэвтрүүлж байгаа. Хэлээр нэвтрүүлж байна. За бүгд найрамд хятад ард улсаар дамжин харанзит нислэг үйлдэж дэлхийн 3 дахь улс руу зорчиж байгаа Монгол улсын иргэд бол зорчиж байгаа. За тус улсад байнга амьдардаг, хөдөлмөр эрхэлдэг, суралцдаг иргэд бол зорчиж байгаа. За төлөвлөгөөт болон одоо гинтийн эмнэлгийн зайлшгүй шаардлага болмоос хагалгаанд орж байгаа бусад хүндэтгэх шалтгаантай бүгд найрамд хятад ард улс руу
зорчиж байгаа Монгол улсын иргэдэг бол чөлөөтэй зорчуулж байгаа. За өчигдрийн байдлаар бол 2020 оны 2 дугаар сарын 10-ны өдрийн тэг 8 цагаас өнөөдрийн өглөө хүртэл өнөөдрийн 11-ны өдрийн тэг 8 цагийн байдлаар Монгол улсын хилээр нийтдээ орсон зорчигч 634 байна. За үүнээс Монгол улсын иргэд бол 625. За 625 иргэнээс зорчигчийн журмаар бол 230 иргэн Монгол улсын хилээр нэвтэрсэн байна Хятадын талаас. За жолооч эрдэс баялагын болоод хоёр улс хоорондын ачаа тээврийн хэрэгслийн жолооч 362 жолооч. За нисэх багийн бүрэлдэхүүн болон төмөр замын хөлөг ажилчид агентууд гэж ярьдаг. За энэ иргэд бол Монгол улсын хөлөг ажилчид нисэх багийн бүрэлдэхүүн 33. Нийлээ 625 Монгол улсын иргэн бүгд найрамд Хятад ард улсын талаас улсын хилээр нэвтэрчээ. За бүгд найрамд Хятад ард улс руу дөрвсөн хугацаанд Монгол улсын 388 иргэн хилээр нэвтэрсэн байна. Гадагшаа зорцсон гэсэн үг. За үүнээс зорчигч 7. За эрдэс баялагын болоод улс хоорондын ачаа тээврийн жолооч 342. За төмөр замын хөлөг ажилчин нисэх багийн бүрэлдэхүүн 39. Тус орцсон байгаа. За улсын хилээр Орсын тээврийн хэрэгслийн үед нийтдээ 371 тээврийн хэрэгсэл Монгол улсын хилээр нэвтэрсэн. За үүнээс 271 нүүрс тээврийн автомашин байна. За бусад төрлийн суудлын автомашин, за тэгээ зэсийн бажмал төмрийн өдөр, за агаарын хөлөг, галт тэрэг гэдээ бусд нь орж байгаа. За дөрвсөн хугацаанд өчигдрийн хугацаанд бүгд найрамд Хятад ард улс руу Монгол улсын хилээр нийтдээ 351 тээврийн хэрэгсэл нэвтэрсэн. За үүнээс 248 нүүрс тээврийн автомашин байна. Энэ хугацаанд бид яг 1 сарын 7-ноос 2 сарын 11-ний хооронд 86 шижтэй тохиолдлыг илрүүлсэн. Үүний 66 нь бол буянтгой бомб дээр, за 5 шижтэй тохиолдлыг замун үд бомб дээр, 3 шижтэй тохиолдлыг хавиргын бомб дээр илрүүлсэн. Өчигдөр бид нар бас сая ярьж байна тийм ээ. 12 шижтэй тохиолдлыг бол гашуун сууд бомб дээр илрүүлээд шинжилгээний сорцыг бол одоо халдвар төсвөлийн төвд одоо хөрвүүлсэн байгаа. Энэ шинжилгээний хариу гарахаар одоо ямар хариу гарах нь бол тодорхой болно. Тэгэхээр энэ сая манай хил хамгаалалт ерхий газраас ярьж байна. Хятад улс руу бас манай иргэд бас дипломат шугамар болон эрүүл мэндийн шалтгаанаар явж байгаа тийм ээ. Тэгэхээр эрүүл мэндийн шалтгаанаар явж байгаа нэлийн анхаарал тавих зүйтэй. Ягаад гэвэл хөх хот руу ч юм уу Бээжингээр одоо эрүүл мэндийн эмнэлэгт очих юм бол хамгийн их одоо эрсдэлтэй байгаа. Тэгэхээр энэ иргэд маань зайлшгүй шаардлагагүй бол одоо бас аль болохоор эмнэлийн одоо хяналтанд өөрөөр хэлбэл эмнэлийн одоо эмнэлэгт очиж үзүүлэх талаас нь бас бодлоцоорой. Ягаад гэвэл одоо хятадын эмнэлгүүд маань өөрөө ачаалттай байгаа тийм ээ. Тэр хүрээнд бол бас халдвар авах магадлал эрсдэл өндөр байгаа гэдгийг бас иргэдэд анхааруулах зүйтэй байхаа гэж бодож байна. За бид нэр 26 бомбоос мэдээг авчгаа зүгээр сүүлийн ачаалттай хамгийн бомбтор бол замун үд бомб байна. За буянтгой бомб байгаа. За Сүхбаатарын алтан болог бомб Оросоос бас зорчигчд орж иж байгаа. Тийм учраас нэлээд ачаалттай байгаа. Оросод бол бас 2 тохиол гарсан байгаа тийм ээ. Та бүхэн мэдж байгаа Түмэнд нэг нь бол өвөр байгаль гарсан байгаа. Тэр хүрээнд зөвхөн одоо Хятад улсаас орж байгаа иргэдтэй биш Оросоос орж иж байгаа иргэд болон Орос руу гарч байгаа иргэдтэй бол бид нар бас хяналтаа тавьж эрүүл мэндийн хяналтаа тавьж байгаа гэдгийг ойлгох зүйтэй. За шинэ төрлийн коронавирусын халдвартай холбоотой урьдчилан сэргийлэхэд одоо ямар арга хэмжээ авах вэ гэдэг талаар өчигдөр улсын онцгой комисс суралцсан. За улсын онцгой комиссийн тухайд бол 3 асуудал дээр үндсэндээ төвлөрсөн гэж үзэж болно. За уламжлалт цагаан сарын баярыг сар шинийн баярыг одоо энэ жилдээ тэмдэглэхгүй өнжих ийм саналыг бас холбоот албаныханд уламжилж аль биесээр шийдвэр гаргуулах хэрэгтэй гэж үзсэн. За бүгд найрамдах Хятад ард улсын хувьд коронавирусын халдвар тархах нь одоо гол нөхцөл нь бол одоо цагаан сарын баяртай нь холбоотой байсан. Цагаан сарын баяраа өргөн дэлгэр тэмдэглэлдээс үүдэж одоо вирусын халдварыг тархсан одоо тогтоон барьж чадаагүй гэдэг ийм дүүлтэнд хүрсэн учраас за бидний хувьд ч гэсэн бас цагаан сарынхаа баярыг нэг удаадаа өнжих одоо ийм өнжих зүйтэй юм а гэдэг дээр бас олон одоо төлөөллүүд байр сууриа нэгдсэн юм а. Тийм учраас одоо холбогдох албаныханд энэхүү саналыг уламжлахаар болсон. За өнөөдрийн хувьд үндэсний аюулгүй байдлын зөвлөл хуралдах төлөвтэй байсан боловч яг одоогийн байдлаар үндэсний аюулгүй байдлын зөвлөл хуралдаагүй байна. За түүнээс гадна 3 дугаар сарын 2-ны өдрийг хүртэл нүүрс тээврийг зогсоох ийм шийдвэрийг гаргах ёстой. За бас энэ асуудал хүлээгдэж байна. За хамгийн шийдвэрлэх ёстой бас нэг асуудал бол амны
хаалтны хүртээмжийг яаж нэмэгдүүлэх вэ гэдэг байгаа. За коронавирусээс урьдчилан сэргийлж өөрийгөө хамгаалахын тулд хамгийн түрүүнд амны хаалт зүүх ёстой гэдэг ийм зөвлөмж гаргасан. За одоогийн байдлаар амны хаалтны хомсдол яг вирус тархсан улс орнуудад нэлээд их хомсдод байгаа учраас манай хувьд ямар арга хэмжээ авах вэ? За энэ тал дээр зэрэг цагдаагийн оёдлын үйлдвэрүүдэд бас амны хаалтыг оёж нэмэгдүүлэх чиглэлээр иргэд өөрсдөө амны хаалт яаж оёж хэрэглэх вэ гэдэг тал дээр бас танин мэдүүлэх арга хэмжээг авъя гэдэг ийм чиглэлтэй байгаа юм а. За тойм хөтөлбөр үргэлжилж байна үзэгчтэй. За улсын хурлын намрын чуулган хаалтаа игээд удаагүй байна. За яг энэ удаагийн улсын хурал бүрэн эрхийнхээ хүрээнд хамгийн сүүлийн удаа хаврын чуулганаа удахгүй эхлүүлнэ. Тэгэхээр улсын хурлын хаврын чуулгаар хилцэх асуудлуудаас бид энэ удаад алсын хараа 2050 Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогын талаар бас дэлгэрэнгүй тойм тайлбарыг үргэлжлүүлэн хүргэж байгаа. За алсын хараа 2050 Монгол улсын урт хугацааны хөгжлийн үзэл баримтлалыг хаврын чуулганаар хилцэх төлөвтэй байгаа. Тэгэхээр Монгол улсын урт хугацааны хөгжлийн үзэл баримтлалд үндсэндээ 9 тулгуур зорилгыг тавьсан. За эхний 3-ыг нь бид энэ удаад хүргэж байгаа юм а. Тэгэхээр Монгол улс 2050 он гэхэд байгаль, за хил соёл, хилээ одоо тогтвортой хадгалсан нийгмийн болон эдийн засгийн хөгжлөөрөө тэргүүлэгч орн болох алсын хараанд төвлөрсөн зорилгоодыг тодорхойлсон. За урт хугацааны хөгжлийн бодлогын эхний зорилго нь үнэт зүйл байна гэж үзэж байгаа юм байна. За үнэт зүйлсийн судалгаа манайд бас төдийлөө сайн хийгдээгүй ихтлийн байдалтай байдгаа гэж судлаачдын хувьд дүгнэдэг юм байна. Тийм учраас алсын хараа 2050 Монгол улсын урт хугацааны хөгжлийн үзэл баримтлалын тэргуунд үндэсний нэгдмэл үнэт зүйлийг тавьж байгаа гэдгийг онцолсон. За бид нэгдсэн үнэт зүйлтэй болохын тулд иргэдэн сэтгэл ханамжтай амьдардаг ийм нийгмийг бий болгох ёстой. За алсын хараа 2050 Монгол улсын урт хугацааны хөгжлийн үзэл баримтлалын 2 дахь зорилго нь сэтгэл хангалуун амьдрах нөхцлөөр тэтгэгдсэн дундаж давхаргыг 2050 он гэхэд нийт хүн амыг бас 80% нь хүргэнэ гэдэг ийм том зорилгыг тавиад байгаа юм а. Тэгэхээр энэ талаар одоо судлаачид ямар үндэслэлтэйгээр эдгээр зорилтуудыг тавьсан талаарх байр суурийг нь үргэлжлүүлэн өргөж байна. Тулгуур зорилгын нэгдүгээрт нь нэгдмэл үндэсний үнэт зүйл гэж томьёолсон байж байгаа. Тэгэхээр энэ зорилгоо бол бид томьёолохдоо орчин үеийн шинжлэх ухааны арга зүйгээр судалж хөдөлмөргүй тогтоосон нэг хэл, нэг соёл, нэг түүх, нэг итгэл үнэмшилтэй нэгдмэл үнэт зүйл үндэсний ижилсэл ондоошлын нэгдмэл бодолтой ийм үндэсний тархлаатай үндэстэн улс байгуулахад тулгуур болох үеэс нэгдмэл үнэт зүйлийг зохицлооно гэж ингэж томьёолсон байж байгаа. Хэрв та бүхэн энд анзаарч явах юм бол монголчууд маань за одоохондоо бид ямар ч байсан нэг хэл гэдэг нь бол ойлгомжтой байж байгаа. Гэтэл одоо нэг түүх, нэг соёл гэдэг хэрэгтэй зэрэг одоо жишээ нь түүхийн тухай олон янзын үзэл, олон янзын баримтлууд байна шүү дээ. Олон хүн яг бид нар Монголын одоо эртний хүнүү гүрний түүхээс наашаа их Монгол улсын Чингис хааны түүх бидний түүх юмаа гэж үздэг хүн байж байна. Гэтэл Чингис хаан бидэнд ямар шамаагүй гэдээ ярьдаг юм байж шүү дээ. Тэгэхээр эн чинь нэгдмэл биш шүү дээ. Бидний энэ соёлыг ч гэсэн ялгаагүй. Одоо нүүдлийн соёл иргэн шилгээж бидний бусдаас ялгаруулдаг гол зүйл маань бол бидэнд ямар ч хэрэггүй гэж үздэг юм биш шүү дээ. Гэтэл энэ маань бидний манай соёл иргэншлийн гол үндэс язгуур нь байхгүй юу? Энэ чинь дэлхийн олон шинжлэх ухаанаар тогтоогдсон юм зүйл. Тэгэд энэ бүхэн маань итгэл үнэмшил болж бидэнд өнөөдөр
бүх хүнд яг ижилхэн нэгдмэл байх шаардлагатай. Ингээд Монгол улсын хүн амир дотроо хот хөдөөгөөрөө ялгараад хөгшин залуугараа ялгаатай болоод баян хооснороо ядуугараа үнэт зүйл нь ялгаатай байх юм бол энэ улс үндэстэн удаан оршин тогтнож чадахгүй шүү дээ. Хамгийн энгийнээр хэлэхэд. Эсвэл одоо боловсралтай боловсралгүйгээрээ өөр зүйл яриад байдаг байвал тийм ээ. Тэгэхээр энэ нэгдүгээр шаардлага бол бид үнэхээр одоо шинжлэх ухаанаар батлагдсан энэ нэг үнэт зүйлтэй байх хэрэгтэй. За хэдийгээр өнөөдөр бид монгол хэл гэдэг нэг хэлтэй байна гэж ярьж байгаа боловч одоо жишээлбэл монгол хэл маань ямар түүхтэй вэ гэл тэгэхээр одоо хэдхэн жилийн өмнө бол бид нар бараг л энэ одоо дундад үеийн монгол хэлнээс л ярьдаг байсан шүү дээ. Гэтэл одоо сүүлийн үеийн хүйс толгойн барахмын бичиг байна. Богдын гишүүний бичиг энэ төр чинь бол одоос 1600 жилийн өмнөөс энэ бидний монгол хэл өөрийн гэсэн бичгтэй байсныг батлаад ирж шүү дээ. Ингэж шинжлэх ухааны хөдөлгөөний баримтаар батлагдсан үнэт зүйлтэй байх ёстой бид. Энийг бид үр хөвгтдээ ойлгуулж хэлж явах ёстой. Тэм учраас тэр төрийн ордон зална гэдэг чинь одоо яг энэ үйл хэргийн эхлэл нь байхгүй. Тэгээд ийм нэгдмэл үнэт зүйлтэй байгаа үндэстэн гэдэг бол өн удаан оршин тогтнодог. Тийм амар хялбар ботор цариндгүй. Тэгэж оршин тогтнож байгаа тохиолдолд тухайн үндэстэн бол хөгжлийнх нь гол сойрно бүрэлдэж идэг гэж ингэж ойлгосон учраас бид энэ толгуур багныг бол тэргүүнд нь оруулсан байж байгаа. Монголын уламжилт соёл иргэншил тэгэхээр орчин үеийн технологи хоёр гайхалтай хосолсон тийм л орн байна гэж би бодож байна. За одоо нэг ийм нэг сурталхуулах шиг юм байд юм л да. Жишээ нь одоо өнөөдрийн Монголын чинь нэг их үнэт зүйл бол манай бэлчээрийн мал аж ахуй байхгүй юу? Яагаад гэж? Яагаад гэвэл өнөөдөр дэлхий дээр яг манай Монгол шиг бэлчээрийн мал аж ахуйтай орн ганцхан байгаа. Энэ бол ганцхан Монгол улс. Энэ мал аж ахуйн давуу тал нь юу гэхээр одоо орчин үед нөгөө химийн болоод одоо химэл бүтээгдэхүүн их хэлбэг болсон цагт зөвхөн манай бэлчээрийн одоо мал аж ахуй гэдэг маань бол тэр зэрлэг мэндэлсэн байгаль дээр байгаа хамгийн шимтэй сортой өвс ургамал цэцгийг тэр мал өөрөө сорчилж түүж идэж бидэнд авчирч хоол хүнс юм уу ашиг шим болгож өгдөг тийм зүйл шүү дээ. Бусад одоо мал ахуй эрхэлж байгаа газрууд маань бол ихэнх нь ферм болоод за нарийн даварыг аж үйлдвэр болчихсон шүү дээ. Үндэ тэднийг бол бидний мал аж ахуйтай харьцуулах юм зүгээр үйлдвэр шүү дээ. Тийм ээ. Тал дүүрэн мал байна, цөм гашаанд байна. Цөм хүний тарааж өгдөг бордоо идж байна. Монгол мал яг уу өөрийнхөө дураараа соргог бэлчээрт гараад хамгийн шимтэй сортой бүх юмыг бидэнд авчирч өгдөг. Тэгэхээр эн чинь өдөрсөө нөгөө жинхэнэ орчин цагийн эко хүнс бүтээгдэхүүний чинь их үс өрнө байхгүй. Одоо энэ бол дэлхийд маш үнэтэй зүйл. Бид өнөөдөр дэрэгдэн дотор нь байдаг учраас үн цэнийг мэдэхгүй байна, тийм ээ. Хамгийн наацхан, тийм. Энэ бол Монгол малчин гэдэг энэ эрдэмтэн мэрэгчлэлтэн хүмүүс гэж би хэлнэ. Энэ хүмүүс бол байгалыг уншдаг хүмүүс байхгүй юу? Энэ соёлоо хадгалахын тулд өглөө босоод тэнгэр ажигладаг. Нар салхи, ургамал, жимс, үүл, бороо яаж байгаагаас хамаарат тэрийг уншсны дараагаар мал амлчих шүү дээ. Байгалийн номыг уншдаг хүмүүс байхгүй юу? Бид өнөөдөр малчтаан их хэлдвэр одоо бараг л малтайгаа адилхан энэ төр гэж доромжлох хүнийг би харж дотроо их гутардаг. Ягаад гэвэл зэрэг тэдний жинхэнэ эрдмийг огт мэдэхгүй мөртлөө ингэж хэлж яагаад нь ч юм уу, тийм ээ. Тэгэхээр энэ үнэт зүйлээ бид өнөөдөр бол үнэт сурах хэрэгтэй. Мэдэх хэрэгтэй. Тэгээд бид нар бол энэний одоо үнэлэмжийг нь дандаа тогтоож явах хэрэгтэй юм. Тэгэхээр өнөөдөр ирээдүйд энэ дэлхийн хамгийн их хөрөнгөтэй чинээтэй хүнэл Монголын эко хүнсийг хүсч мөрөөддөг болно гэдэгт доктор хэлцэхгүй байна.
ер нь бол аливаа хөгжлийн эцсийн гол зорилго бол ерөөсөө нийгмийн сайн сайхан байдлыг л сайжруулах байдаг. Тэгэхээр нийгмийн сайн сайхан байдал гэдэг маань өөрөө ерөөсөө тухайн тэр нийгэмд амьдарч байгаа хүмүүсийн амьдралын чанар, тэр амьдралдаа хэр их сэтгэл ханамжтай, тэр амьдрал нь хэр их баталгаатай байж чадчихэв үү гэдэгтэй бол шууд холбоотой гэж ойлгож байна. Тэгэхээр хүн амьдралдаа сэтгэл ханамжтай байх гэдэг маань бол орлоготой байх, ажилтаа байх. Орлоготой байна гэдгийн санаа л ажилтаа байна гэсэн үг тийм ээ. За ажилтаа байна гэдэг маань бол юу хэлж гэнэ үү гэхлээр тэр ажил хэр тогтвортой байна уу тийм ээ. Зохистой байж чадчихэв үү? Хэр их байнгын байж чадчихэв үү тийм ээ. Орлого нь үнэхээр тэр өрхийн одоо амжиргааг хангахууц тэр төвшөнд байж чадчихэв үү гэд олон талаас нь бид нар бол яхав гэхээр харах хэрэгтэй болно гэсэн үг. Тэгэхээр амьдралын чанар гэдэг маань зөвхөн нэг орлогын асуудал биш. Зөвхөн бас нэг ажлын байрны асуудал биш. Энэ маань бол өөрөө ерөөсөө олон хэмжээст үзүүлэлтээр хэмжигддэг цогц ойлголт байгаа. За тэгэхээр тухайн улсын иргэд чанартай амьдралтай байна тийм ээ. Үнэхээр тэр улс хөгжиж байна гэдгийг юугаар хардаг вэ гэхээр тэр улсын дийлэнх буюу олонх одоо масс гэж ярьдаг тийм ээ. Тэр масс бүлэг маань өөрөө амьдралдаа сэтгэлж ханамжтай байх явдал байдаг. Тэгэхээр тэр масс нийгмийн олонхыг бид бол яах вэ гэхээр дундаж давхарга гэж ойлгож байна. За хэмжигтэй бол яах вэ гэхээр маш олон талаас нь хэмжиж болно. За өнөөдөр бид нар ингээд та нараас өмнө нь үтсэн л ах тийм ээ. Энэ алсын хараа гэдэг энэ бодлогын баримтчиг яригдсан цагаас ахуулаад Монгол улсад дундаж давхарга байна уу? Дундаж давхаргыг яаж хэмждэг юм бэ гэдгийг хүн болгон сонирхдаг болсон, сонсдог болсон тийм ээ. За хэвлэл мэдээллийн хэрэгсээр бол зөндөө ярьсан. За яг бодлогын баримтчиг босруулж байгаа хүмүүсийн хувьд бол ер нь Монгол улсын дундаж давхарга өнөөдөр хэд байгаа юм бэ? Тийм ээ. За ирээдүйд ер нь хэд болгох ёстой юм. Энийг бусад улс орнууд бас яаж авч үздэгин гэд маш олон судалгаа шинжилгээний ажлуудыг бол бид бол хийсэн байгаа. Тэгэхээр ерөөхдөө бол яг дундаж давхарга гэдгийг яг тогтсон тодорхойлолт, за тэрийг яг тооцдог, тогтсон аргачлал гэж бол байдаггүй олон улсад. За манай Монголд ч гэсэн ялгаагүй гэсэн үг тийм ээ. Тэгэхээр олон улсад ер нь улс орнуудын туршлагаас ингээд судалгаа хийгдсэн зүйлүүдийг харахад юу байна вэ гэхээр ерөөсөө дундаж давхарга гэдгийг тодорхойлохдоо зөвхөн орлогын талаас буюу эдийн засгийн талаас нь хэмжсэн ийм хэмжүүрүүд байна. Эсвэл зарим улс орн бол олон хэмжээст гэдэг ойлголт ялангуяа тэр амьдралын чанарын баталгаагаа үнэхээр тухайн нийгэм тийм ээ хангаж чадчихэв үү гэдэг талаас нь харуулахын тулд тэр нийгмийн шинжтэй үзүүлэлтүүдийг тийм ээ хүмүүсийн сэтгэл ханамжийн шинжтэй үзүүлэлтүүдийг бол яг нь бас тэр орлогын үзүүлэлтүүд, эдийн засгийн үзүүлэлтүүдтэй нь хамтд нь авч үзсэн гэдэг. Ингээд маш олон янзын арга гаргачлаар бол яг үхээр ерөнхийдөө тооцоо хийгээд байна гэсэн үг. За манай Монголд бол яг үхээр хийсэн судлаачдын нэлээд олон судалгааны ажил байгаа. За тэрэн дээр бид бол анализ хийж үзлээ. Ерөнхийдөө орлого талаас нь ингээд аваад үзэхэд тийм ээ медиан орлого буюу одоо голч орлого гэж ярьдаг тийм ээ. Орлогын голч дүн гэж байдаг тийм ээ. За тэгэхээр энэ орлогын голчийн 67-оос 200% тэнцвүүц хэмжээний тийм ээ ийм орлогот одоо орлоготой байгаа. Энэ орлогын энэ хувьд багтж байгаа хүн амыг бид бол яг үхээр ер нь дундаж давхарга гэдэг орлого талаас нь илүү тодорхойлсон ийм зүйл бол байна. Тэгэхээр яг энийг үндэсний статистикийн хорооноос гаргасан нийгмийн эдийн засгийн судалгаа шинжилгээний материалаар тулгуурлаад манай судлаачдын тийм ээ одоо хийсэн маш олон судалгааны институт бол байна. Судалгааны институтуудыг хийсэн тооцоог ингээд аваад зүрхээр ерөөхдөө бол нэг 59% нь яг энэ давхаргад харьяалагдчихж байгаа юм байна. Медиан орлогын 67-оос 200% ерөөхдөө нэг 50-50 орчим хувь нь бол ер нь бол байгаа юм байна. Гэтэл энэ маань бол өрөөсгөл байгаа байхгүй. Зөвхөн орлого талаас нь бид нар тооцоо хийгээд харчихсан. Тэгээд ийм орлоготой хүмүүсийн хувьд амжиргаа нь ямар байгаа юм тийм ээ? Боловсролын түвшин ямар байгаа юм, ажил эрхлэлт нь ямар байгаа юм гэж хараад байгаа юм. Гэтэл олон улсын одоо бусад улс орнууд хийсэн туршлагаас харахаар юу байна вэ гэхээр дундаж давхарга гэдгийг тодорхойлохдоо за нэгдүгээр үзүүлэлт магадгүй орлого байж болно. Хоёр дахь үзүүлэлт бол юу яхав гэхээр тэр сэтгэл ханамж. Өөрөөр хэлбэл тэр хүнээс өөрөөс нь сэтгэл ханамжийг л бид нар тодорхойлно. Тэрнээс хэн нэгэн хүн хөндлөнгөөс чи сэтгэл ханамжтай амьдарч байгаа юм байна үгүй юу гэж шууд хэлж чадахгүй. Тэгэхээр бол яхав гэхээр сэтгэл ханамж гэдгийг бол бид нар юу гэж ойлгох гээд байна гэхээр та амьдралдаа сэтгэл ханамжтай байж чадчихэв үү? Та үнэхээр өөрийгөө дундаж давхаргын иргэн гэж мөн гэж тодорхойлж байна уу? Яг дундаж давхаргын иргэн гэдэг маань өөрөө яг ямар одоо амьдралын баталгаа хангагдсан байх хэвээр гэх мэтийн ингээд маш олон юм чанарын хэмжүүрүүдийг оруулсан үзүүлэлтүүдээр бусад улс орнуудад бол яасан гэхээр тооцож үзсэн байна. Тэгэхээр эндээс ингээд аваад үзэхлээр орлого, за дээр нь сэтгэл ханамж, за дээр нь санхүүгийн баталгаа. Сэтгэл ханамж гэдгийн цаана бол юу байна вэ гэхээр санхүүгийн баталгаатай байдал. Санхүүгийн эрсдлээс тухайн өрхийг
тухайн иргэдийг хамгаалсан тэр байдал бол хангалттай байх хэрэгтэй. Тэгэхээр тэр иргэн санхүүгийн эрсдлээс хамгаалагдсан байна гэдэг маань юу гэсэн үг гэхээр тэр өрх хуримтлалтай буюу хадгаламжтай байх хэрэгтэй. Ямарваа нэгэн одоо тийм ээ эрсдэл гаргахад тэр хүн одоо ажилгүй боллоо гэхэд тодорхой хугацаанд идчих хадгаламжтай байх ёстой л гэсэн үг. Орлогынхаа их усүрийг залгуулах тийм ээ. Тэгэхээр тийм санхүүгийн баталгааг нь өнөөдөр бид нар хангаж чадсан уу үгүй юу? За дээр нь эрүүл мэндийн талаас нь хаваад үзье. Өнөөдөр бид нар эрүүл саруул хүнтэй байж аж энэ хөгжил хувь нэмэр оруулах хэрэгтэй тийм ээ. Эрүүл саруул бос хүн юу ч хийж чадахгүй, юу ч бүтээж чадахгүй. Тийм учраас эрүүл мэндийн асуудал бол маш чухал. Тухайн тохиол хувь хүн өөрийнхөө эрүүл мэндэд хэр их анхаарал халамж үзүүлж чадчихэв. Тэрийг нь төрөөс яаж бас зохицуулж дэмжиж чадчихэв гэдэг ингээд хоёр талт ийм асуудлуудыг бид бол яг вөхөр судалж үзсэн байдаг юм байна. Тэрийг нь бол яг вөхөр ингээд улс орнуудыг аваад үзэхээр эрүүл мэндийн эрсдлийг нь хамгаалсан, санхүүгийн эрсдлийг нь хамгаалсан. За тэгээ ажлын байрны асуудал. Ажлын байр гэдэг маань зөвхөн нэг ажилтаа юу, үгүй юу гэдгээс ерөөсөө биш. Ажлын байртай байлаа гэхэд тэр ажлын байр баталгаатай байж чадчихна. Өөрөөр хэлбэл баталгаатай гэдэг маань байнгын тогтвор суурьшилтай ажлын байр мөн үү? Ямарваа нэгэн эдийн засаг хямрахад тэр хүн орон тооны цан баталд орчихгүй юу? Энэ хүний ажлын байр байхгүй болчихгүй юу гэдэг асуудал яригдана. Тийм ээ. Дээр нь хийсэн ажилдаа тохирсон цалин ус авч чадчихна. Үнэлэмж нь өөрөө одоо яг тэр хүний хэрэгцээ шаардлагыг хангасан байх төвшөнд тийм ээ. Өөрийнх нь ур чадварыг хангасан байх тэр төвшөнд байна гэдэг. Ингээд маш олон үзүүлэлтүүдийг. Гэтэл манай Монголд өнөөдөр цуглуулагдж байгаа мэдээлэлээс бид нар ийм нарийн мэдээллийг бол яах нь гаргаж чадахгүй байгаа. Тийм учраас бол яхаа вөхөр яг энэ алсын хараагны хувьд бол бид нар одоо энэ зөвхөн нэг 16.5 гэсэн дундаж давхарга өнөөдөр байна гэсэн мэдээллийг бол одоо энэ манай баримтчигт тусгацсан явж байгаа тийм ээ. Суурь төвшөнд бол нэг 16.5. Энэ маань өөрөө чинээлэг дундаж давхарга. Өөрөөр хэлбэл Дэлхийн банкны аргачлалаар тооцоод тийм ээ. Өдөрт хэрэглэгдэх нэг хүнд ногдох хэрэглээний түвшингөөр нь тооцоо хийж үзээд 15 ба түүнээс одоо тийм ээ дээш орлогын долларын ийм хэрэглээтэй байж чадах юм бол энийг бол чинээлэг дундаж давхаргаа гэж тооцно гэд энэ Дэлхийн банкны энэ аргачлалаар бол энэ 16% гэдгийг одоохондоо гаргачаад байгаа. Гэхдээ энэ маань харьцангуй нөгөө орлого хэрэглээ талаас нь харсан өрөөсгөл ойлголт хэвээрээ явж байгаа. Тийм. Тэгэхээр бид нар нөгөө дараа нь 55, 70%, 80% хүргэнэ гэдэг байгаа маань яг вөхөр бид нар маш ойрын хугацаанд 1-2 жилийн дотор бол яг гэхэлэр аргачлалаа тодорхойлох нь Монгол улс дундаж давхаргыг яг ийм үзүүлэлтээр тодорхойлно. Тэгэхээр энд бол орлоготой байх, орлогын яг хідэн одоо хувь хэмжээнд тогтсон тийм ээ. Одоо тэр медиан орлогоор тооцох юм уу? Эсвэл саяны миний ярьсан тэр хэрэглээ гэдгээр тооцох юм уу тийм ээ? За медианаар тооцохоор 59% гэж гарч байгаа мөртлөө яг хэрэглээ талаас нь тооцохоор 15 ба түүнээс дээш нь л чинээлэг давхарга тэрнээс бусдах нь тэрнээс доош давхаргад орж ийн гэсэн үг шүү дээ. Тийм ээ? Тэгэхээр ингээд ялгаатай гараад байгаа учраас бид тэгвэл яг орлого талаас нь ямар хэмжээр байх хэвтэй. За дээр нь саяны миний ярьсан амьдралын одоо чанарын үзүүлэлтүүдийг оруулж ирэх хэрэгтэй. Ядаж одоо тухайн өрх тийм ээ гэр бүлийнхаа гишүүдийнхаа хамт жилд ядаж нэг удаа заавалжгүй эрүүл мэндийн үзлэгт урьдчилан сэргийлэх байдлаар хамрагддаг байх хэвээр. Тэгжээж бид нар эрүүл саруул хүнийг бий болгоно тийм ээ. Тэр өрх өөрийнхөө баталгааг бол хангаж гэдэг юм уу. За тэгээд өөрийнхөө хүссэн үедээ за жил алган яваад чадгүй мэхэд 2 жилд нэг удаа 3 жилд нэг удаа өөрийнхөө хүссэн газараа аялждаг байх тийм одоо хуримтлалыг бас өөртөө бий болгоцсон байх тийм ээ. Нэг юм зүйл байна. За дээр нь бол яхаа вөхөр яг тэр нөө боловсрал эрүүл мэнд гэдэг энэ ойлголт маань өөрөө маш чухал учраас босрал эрүүл мэндийн эрсдлээс хамгаалсан хуримтлалыг бол тухайн өрх байнга бий болгосон байх. Өөрөөр хэлбэл тэр одоо эцэг гих хүүхдийнхээ ирээдүйд зориулаад хадгаламж хуримтлал бий болгож иж ирээдүйн хөрөнгө оруулалтыг бол баталгаатай болгох гэх юм. Тэгэхээр ийм үзүүлэлтүүдийг шингээсэн ийм одоо арга гаргачлалыг бид нар яралтай гаргах хэрэгтэй болж байна. Тийм ээ. За тэгээд энэ дээрээ үндэслээд бол яг өгөхлөөр цааш нь бид нар тооцоогоо гаргаад явна гэсэн үг байна. Их тэнцвэрийн динамик загвар бас орцгардсын загвар гэсэн
энэ загваруудыг бол манай нөхцөлд нутагшуулан боловсруулж энэ тооцоонуудыг бол хийсэн бэ. Ингэхдээ яг гэвэл бид нөхцөл байдлыг бол бас Монголын нийгэм эдийн засгийн хөгжлийн байдлыг энэгийн байдалд онцлогоо хийж энэ онцлогоо хийхдээ яг гэвэл ер нь дэлхийн нийтийн олон улсын нийгэм эдийн засгийн хөгжлийн байдал бол манай орны нийгэм эдийн засагт бол нөлөөлж байгаа. Тухайлбал аваад үзвэл глобалчил идэвхтэй явагдж байна. Аж үйлдвэрийн дөрөвдүгээр хөсгөл, за энэ экологийн дулаалал, за том орнуудын хооронд эдийн засгийн худалдааны зөрөлдөөн, энэ бүх байдал бол улс улсын нийгэм эдийн засгийн хөгжилд бол нөлөөлж байгаа учраас энэ улс хөр бол өөрийнхөө энэ эерэг талыг нь яаж авч ашиглах вэ? Сөрөг талыг нь яаж тойрон гаргах вэ? Яаж давах вэ гэдэг энэ үднээс бол алс гэтийнхаа төлөвлөгөө боловсруулж байгаа. Энэ үднээс бол яг гэвэл манайх бол зайлшгүй энэ одоо алс гэтийн төлөвлөгөөг энэ байдал зохицуулаад боловсруулах нь ач холбогдолтой. Ягаад вэ гэвэл ер нь өөрийнхөө зорилгыг зөв тодорхойлох явдал бол амжилт олохын 50%-тай тэнцдэг гэж судлаачид үздэг. Энэ ч үднээс бол алс гэтийн бодлого төлөвлөгөө боловсруулах асуудал бол Монгол улсад цаг үе одоо олсон ийм чухал ач холбогдолтой зүйл гэж ойлгож байгаа. За тэгэхээр бид яг энэгийн онцлогыг хийгээд үзэхэд манай эдийн засаг бол бас өрөөсгөл бүтцтэй. Уул уурхай бол нэлээд давмгаадсан хөрөнгө оруулалтны бол энэ чиглэлээр явагддаг. Бусад салбарууд жоохон хоцрогдонгуй байгаа учраас бид бол яаж байна гэвэл ер нь энэ манай эдийн засаг бол хэрэгжилж байгаа болоод үйлдвэрлэлийн болоод хэрэглээний зүйлсийнхаа орог 80 орчим гаднаас авдаг. Гаднаас авахтаа яах ёстой гэдэг валютаар хөдөлж авах ёстой. Бид ийм учраас бол одоогийн экспортод гаргаж байгаа бүтээгдэхүүн аваад үзэх юм бол эрдэс төвхэд бол бараг экспортын 80 гаруй хувийг эзэлж байгаа 90 орчим хувийг. Энэ бол дотоодын нэмэрт шингээгүй. Нэг ясандаа бол ажлын байрыг бий болгох ийм боломжоор дутмаг. Уул уурхад бол ажлын байр бол бий болох нь бол баг хөдөлмөр багтаамж бол багтай, капитал багтаамж ихтэй байдаг учраас ийм учраас бол яг гэвэл бид энэ эдийн засгийн бүтцийг яаж сайжруулах гэдэг асуудлыг бол бид авч үзэх ёстой. За энд бид бүтцийг бол сайжруулахтай мэдээж хөрөнгө оруулалт бол хэрэгтэй. Ингэхдээ одоогийн байдлаар аваад үзвэл бид бол бас нэлээд өр зээлтэй байгаа. Энэ бол юу вэ гэвэл 30 миллиард долларын өртөө. Тэгэхээр энэ өрийг бол бид бас дарах ёстой. Иймийн тулд бол яах ёстой вэ гэвэл энэ 10 жилээр бол 3 үе болгож авч үзсэн би. Энэ одоо алсын хараа цог судалгааны асуудлыг. Ингэхдээ эхний одоо 10 жилд бол бид яах ёстой вэ гэвэл ер нь энэ эдийн засгийн дотоод тэнцвэрийг макро төвшин тэнцвэрийг алдагдуулахгүйгээр энэ өрийн дарамтаас бол гарах. Өрийн асуудал бол үндэстэй шийдэх нь байна шүү дээ. Ингээд эдийн засгийн өр ашгийг бол дээшлүүлж нэг үгээр хэлбэл өргөө болох энэ асуудлыг бол үндэстэй гол зорилго. Ингээд бол нэг үгээр хэлбэл өрсөлдөх чадвар сайжруулж өрийн дарамтаас олсалсан ийм одоо эдийн засаг руу шилжих. Энэ үед бол яах ёстой вэ гэвэл бид нөгөө эрдэс түүхэд экспортлох биш. Боловсруулсан одоо бүтээгдэхүүн хүнд үйлдвэрийн, конго үйлдвэрийн боловсруулсан бүтээгдэхүүнийг экспортод гаргах ийм асуудлыг бол эндсэндээ шийдэх ёстой. За дараагийн одоо шатанд бид яах вэ гэвэл манай эдийн засаг бол хөрөмтлөлгүй эдийн засаг байна. Ийм учраас бол ерийн одоо хөрөмтлөлтэй ийм эдийн засаг руу шилжих 30-аас 40 онд. За иймийн тулд бид яах ёстой вэ гэвэл юуны өмнө одоо төрийн өрөнд бүрэгдээд байсан. Тэгэхээр дотоодын нийт бүтээгдэхүүний одоо 40-аас хэтэрхүү хөв байхаар бол өрийн асуудал бол одоо гол асуудал болгош баримтлах энэ эргэцэн үүднээс. За үүнээс гадна
бид энэ төсөв санхүүгийн тогтолцоог зохистой бий болгох. Ингэхдээ эдийн засгийн өсөлтийг тэтгэх ийм чиглэл рүү ийм одоо тогтолцоог бий болгох ёстой. Үүнээс гадна бол бид гаднаас ихэнх зүйлээ авч байгаа учраас бол ерэн яах ёстой вэ гэвэл мөнгөний өсөлттэй уялдуулж валютын өсөлтийг бол одоо нэг үгээр хэлбэл эдийн засгийн аюулгүй байдлыг хангах хэмжээнд валютын нөөцтэй болгох. Ингэснээр бол яг хөө бид нэг үгээр хэлбэл ийм одоо хадгалан нэг үгээр хэлбэл энэ ийм тогтвортой хөгжих эдийн засгийг бол бид бий болгож чадна гэсэн үг. Дараагийн шатанд бол бид одоо яах ёстой вэ гэвэл энэ үеийн бас бүтцийн өөрчлөлт хийх ёстой. Энэ бүтцийн өөрчлөлтийг хийх замаар бол энэ үндсэн зорилтыг бол шийднэ. Бүтцийн өөрчлөлтийг бол яаж хийх ёстой вэ гэвэл бид одоо хөнгөн, күнсний үйлдвэр, эрчим хүч, барилга гэх зэргийн энэ үйлдвэрлэлийн хэрэгцээг дотоодын нөөцөөр бол хангах. Өөрийнхөө одоо хүчээр гаднаас авах биш, дотоодын нөөцөөр хангах. Үүнээс гадна бол органик одоо күнс, эрчим хүч гэх зэргээр бол одоо зүүн хойд Азийн хэмжээнд бас тоглогч байдлаар оролцох. Ийм одоо боломжтой болно. Ингэснээр бол яах вэ гэвэл энэ одоо бидний тооцоогоор дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ бол 54 одоо миллиард долларт хүрч нэг хүнд оногдох дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ 12 мянга гаруй доллар байна гэсэн юм тооцоонд байгаа. За Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлого алсын арга 2050 одоо зорилтын хүрээнд үндсэндээ 9 зорилго тавьж байгаа. За үүнээс эхний 3-ыг нь үзэгч та бүхэнд судлаачдын байр суурийг хүргэлээ. За өөрөөр хэлбэл нийгмийн үнэт зүйл, дундаж давхраг, за эдийн засгийн бодлого зорилтын хувьд ямар байх вэ гэдэг тал дээрх байр суурийг тойм хөтөлбөрөөр та бүхэнд онцлог өргөлээ. Ингээд үргэлжлүүлээд дэлхийн хотуудын цагаагаар мэдээ хүргье. За тойм хөтөлбөрийг манай орчуулагч редактор Ариун Чимэг үргэлжлүүлж байна. Орой минь түргэе. Орой минь түргэе. За коронавирустай холбоотой шинэ мэдээлэл илүү дэлгэрэнгүй ямар мэдээлэл байна вэ? За өнөөглөөний байдлаар бол халдварын тархац нэлээд их нэмэгдэж байна. Дэгдэлт буурахгүй байна. Ер нь бол тахлын хэмжээнд очих нэ гэдэг ийм мэдээллийг эрүүл мэндийн байгууллагууд бол өгч байгаа. Тэгэхээр яг одоо өнөө оройны байдлаар коронавирустай холбоотой шинэ мэдээлэл тойм ямар сонирхолтой мэдээллийг үзүүлэх гэж байна вэ? За өнөөдөр бол Хятадын одоо эрүүл мэндийн үндэсний хороо бол өдөр бүр үдээс өмнө үдээс хойш гэсэн 2 цагаар одоо шууд хэвлийн баг хурал зарлаад коронавирустай холбогдох одоо бүх талын мэдээлэл өгч байгаа. Энэ мэдээлэлээр бол өчигдөр одоо нас барсан хүний тоо сүүлийн өдрүүд байгаагүй хамгийн өндөр байсан. Гэхдээ шинээр халдвар авсан хүний тоо бол харьцангуй буурах юм хандлага бас ажиглагдж байна гэдэг ийм эерэг мэдээллийг бас үдээс хойш өгч байсан.
За Хятадын эрх баригчдын одоо хамгийн сүүлд өгсөн мэдээлэлээр өчигдөр тус улсад коронавирусын халдвараар 108 хүн нас барсан нь өнгөрсөн оны 12 дугаар сард анх одоо шинэ төрлийн коронавирус бүртгэгдснээс хойш хамгийн өндөр үзүүлэлт болсон юм байна. За шинэ төрлийн коронавирусын уушгины хадгалгаагаар нас барсан хүний тоо 1017, халдвар авсан хүний тоо 43027, сэжигтэй 21675, эдгэрсэн 3998 хүн бүртгэгдсэн байна. Харин олон улсад нийт 450 гаруй халдварт тохиолдол илрээд байна. За халдварын голомтод одоо Хүбэ мужид гэхэд өчигдөр буюу даваа гарагт 103 хүн вирусын халдвараар нас барсан нь нэг өдөрт нас барсан хамгийн өндөр үзүүлэлт болсон юм байна. Гэхдээ Хятад улс даяар одоо шинээр халдвар авсан хүний тоо 20 хувиар буурсан байна. За өмнөх өдөр нь 3062 хүн халдвар авсан нь одоо нотлогдсон бол өчигдрийн байдлаар 2478 болж буурсан байна. За Хятадын эрүүл мэндийн үндэсний хороо өнөөдөр өгсөн мэдээллээр одоо Хятад улс даяар хилийн шалган нэвтрүүлэх бүх одоо нэгж зорчигчдын биеийн халууныг хэмжиж халдвар авсан эсхийг шалгаж оруулах ингэхдээ одоо түргэн шуурхай үйлчилж зорчих урсгалыг нэмэгдүүлэх ийм одоо чиглэлтэй ажиллаж байгаа юм байна. За ойрын хэдэн 7 хоногт Хятад улс даяар 160 сая гаруй хүн одоо цагаан сарын амралтаасаа буцах юм төлөвтэй байна. Мөн одоо эмнэлгийн эм хангамжийг нэмэгдүүлэх иргэдийн өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний хангалтыг тогтвортой барих чиглэлд одоо төв засгийн газрын одоо тусгай баг бүрэлдэхүүн гарч ажиллаж байгаа. За үүний зэрэгцээ бас хяналт урьдчилан сэргийлэх арга хэмжээг сулруулахгүйгээр бизнесийн үйл ажиллагааг сэргээхэд төв засгийн газар бас дэмжлэг үзүүлж ажиллаж байна. За эмч мэрэгжилтнүүд нь коронавирус хүнээс хүнд халдварлаж байгаа нь нотлогдсон учраас халдвар авахаас урьдчилан сэргийлэх нь одоо нэн тэргуунд тавигдаж байгаа ийм асуудал гэдгийг бол одоо анхааруулсаар байна. За Хятадын 31 мужи автономт бүс засаг захиргааны онцгой бүсүүдэд эрүүл мэндийн 1-р зэргийн онц байдал одоо хэрэгжиж байгаа. Зарим хотуудад хөл хорой тогтоосон. За халдварын голомтод Ухаан хотод шинээр баригдсан Хуошэн шаан нэмлэг өчигдрөөс одоо өвчтнөө хүлээж авч эхэлсэн. Шинээр баригдсан эмнэлэгт зөвхөн одоо вирусын халдвар авсан нь нотлогдсон өвчтнүүдийг хүлээн авч байна. Тухайлбал одоо коронавирусын халдвар авсан өвчтөнд тэжээлийн дутагдлыг нөхөх, сэтгэл зүйн зөвлөгөө өгөх, нөхөн сэргээх зэргээр иж бүрэн эмчилгээг энэ нэмлэгт хийж эхэлж байна. За Хятадын өнцөг булан бүрээс 20 гаруй мянган эмч сувилагчдыг дайчлаж Ухаан хот руу илгээсэн байгаа. Мөн одоо нэмэлт хүч болгож дахиад одоо эмч сувилагч нарыг бусад хот мужуудаас одоо нэгдсэн одоо баг болгоод дахиж одоо энэ голомтод бүс рүү одоо илгээхээр төв засгийн газар нь бол төлөвлөж ажиллаж байна. За Ухаан хотод хөл хорой тогтоогоод баггүй хугацаа өнгөрч одоо үйлдвэр аж ахуйн нэгжүүд үйл ажиллагаагаа сааруулсан учраас хотын өргөн хэрэглээний одоо хүнсний бүтээгдэхүүний нийлүүлэлтийг тогтвортой барих шаардлага бол тулгарсан. Гэхдээ Хятадын засгийн газар Ухаан хотод туслах аяныг эхлүүлээд энэ хүрээндээ муж хотуудын засаг захиргаа одоо Ухаан хот руу олон төрлийн тусламж хангалт хүргэх ажлыг бол өрнүүлж байна. За Хятадын үндэсний хөгжил шинтгэлийн хороо худалдааны яамл гэхэд одоо Ухаан хотод гахаан одоо 2000 тонн хөлдөөсөн мах одоо хүргэхээр төлөвлөж байна. Энэ хангалтын эхний хэсгийг өнөөдөр одоо тус хотод хүргэсэн. За хоёр дахь хэсгийг бол одоо энэ сарын 15-нд одоо хүргэхээр төлөвлөж ажиллаж байгаа юм байна. За гэхдээ өчигдөр Ухаан хотын үр тариа боловсруулдаг 7 компани бас үйл ажиллагаагаа сэргээж өдөрт 510 тонн цагаан будаа 100 мянган тонн одоо гурил боловсруулж эхэлсэн байна. За Хятадын засгийн газар өхлийн аюултай вирусын тархалт ойрын хугацаанд зогсоох одоо бүх талын хүчин чадалтай гэдгээ бол шатандаа илэрхийлсээр байгаа. За Хятадын коммунист намын одоо удирдлага дор үйл ажиллагаа явуулдаг бас томоохон хэвлэлүүдээр Хятадын эдийн засгийн хүчин чадал, вирусээс урьдчилан сэргийлэх үйл ажиллагаа, ангаах ухааны салбарынхны одоо мэдлэг туршлага, коронавирусын тархалтыг зогсоож чадна гэдэгт бол бүрэн итгэлтэй байх юм үндэс суурь болж байгаа гэдэг ийм дуу хоолойг бол хүргэсээр байна. За өнөөдөр л гэхэд одоо Хятадын засгийн газар вирусыг дарах чиглэлд бүх талын арга хэмжээ авч хэрэгжүүлж эхэлсэний дараа их орн руугаа явахгүйгээр Хятад улсад үлдэхээр шийдсэн одоо гадны иргэдийн сэтгэлдлийг бас одоо хэвлэлүүд нь дамжуулж байна. За вирусын халдвараас жирэхгүйгээр Хятадд үлдэх сонголт хийсэн гадны иргэд Хятадын засгийн газарт итгэх нь зүйтэй гэж одоо сэтгэлдлээ бол ярьж байна. Тухайлбал одоо Хятадын Хайнан наралд олон жил ажилласан архитектор Денис
Денис гэдэг хүн бол одоо Хятадын ард түмний зовлон бэрхшээл сорилтын өмнөөс одоо гар нийлж тэмцэж байгаа байдлаас бол маш их урам зориг авсан. Ялангуяа Ухаан хотод 10 хоногийн дотор 2 эмнэлгийг бүтээн босгохыг хараад бол тэднэр бахархах сэтгэл төрж одоо Хятадаас явахгүй байхаар шийдсэн гэж одоо сэтгэлээ ярьсан. Энэ одоо олон нийтийн гадны иргэдийн энэ дуу хоолойг бол одоо хэвлэлүүд нь дамжуулж байна. За өнөөдөр 18 цагийн үед авсан мэдээллээр Хятадын засгийн газар коронавирусын тархалт саарахгүй нас барсан хүний тоо 1000 давсантай холбогдуулаад өндөр дээд албан тушаалтнуудад хариуцлага тооцож ажлаас нь чөлөөлсөн байна. За албан тушаалаасаа чөлөөлөгдсөн өндөр албан тушаалтнууд дотор Хүбэ мужийн эрүүл мэндийн хорооны дарга, мөн намын хорооны нарийн бичгийн дарга нар багтсан байна. Мөн тус мужийн улаан загалмай нийгэмлэгийн дид захирлыг үүрэгт ажиллаа зохих төвшөнд гүйцэтгээгүй, хандив тусламжийг зохистой хуваарлах түгээж ажиллаж чадаагүй гэдэг үндслээр ажлаас нь халсан байна. Мөн одоо тус мужийн намын өндөр дээд албан тушаалын 2 хүнийг солих тухайч одоо асуудал яригдж байгаа гэдэг мэдээллийг одоо олон улсын хэвлэлүүдээр өгч байна. Бүгд найрамд Хятад улсын дарга Ши Жинпин өчигдөр Бээжин хотын нэгэн эмнэлгээр зочилж коронавирусээс урьдчилан сэргийлэх хяналт тандалтын үйл ажиллагаатай танилцаж засгийн газрынхаа үйл ажиллагаа зорилтыг танилцуулсан. За тэрээр Хятадын засгийн газар вирусын тархалтыг зогсоох арга хэмжээг сулруулахгүй, эдийн засагт үзүүлэх нөлөөллийг аль болох одоо бууруулах бодлогыг баримтлаж ажиллаж байгаа гэдэг байр суурь илэрхийллээ. Коронавирусын тархалтаас үүдэж эдийн засагт үзүүлэх сөрөг нөлөөллийн тухайд Хятадын дарга өргөн цар хүрээнд сул зогсолт хийж болохгүй. Засгийн газар нь бизнес аж үйлдвэрлэлийг хэвийн горимд нь оруулахад дэмжлэг үзүүлнэ. Ялангуяа хөл хорионд хамгийн их хохирч байгаа компани аж ахуйн нэгжүүдэд шаардлагатай санхүүгийн тусламжийг үзүүлж эхэлж байгаа. Үндсэндээ Хүбэ муж түүхэндээ анх удаа маш том ийм сорилттой тулгарч байгааг бол одоо нийтээрээ хүлээн зөвшөөрөөд Хятадын засгийн газар коронавирусын тархалтыг зогсооход бүх төвшөнд шийдвэртэй арга хэмжээг авч хэрэгжүүлж байна. За энэ аюулт вирусыг дарахын төлөө ажиллаж байгаа бүх хүний одоо хичээл зүтгэлийг ялалтан түргэхийн тулд бол илүү олон шийдвэртэй одоо үйл ажиллагааг цаашид бас авч хэрэгжүүлэх болно. Коронавирусын тархалтаас үүдэж эдийн засагт үзүүлэх сөрөг нөлөөллийн тухайд одоо Хятадын талаас бол эхний ээлжинд Хятадын төв банкнаас санхүүгийн дэмжлэг үзүүлэхээр одоо тодорхой одоо байгууллагуудад бас бэлэн мөнгийг нийлүүлж эхэлсэн байгаа. Энэ бол нэг хэсэгтээ одоо Хятадын эдийн засагт одоо сөрөг үр нөлөөлөл гарахад бол одоо тодорхой хэмжээнд бол эерэг нөлөөллийг ийм үзүүлэлтүүдийг авчрах ийм шийдвэр болж чадсан гэдэг ийм байр суурийг илэрхийлж байна. За Ши Жинпиний энэ үг бол одоо коронавирусын тархалтаас үүдэлтэй эдийн засагт сөрөг нөлөөлөл их ирэх гэсэн одоо зах зээлийн болгоомжлол айдсыг арилгахын тулд Хятадын засгийн газар аж ахуйн нэгжүүдээ нэг талаасаа санхүүгээр дэмжин, нөгөө талдаа иргэдээ ажиллах нөхцлөөр нь одоо хангахад эрүүл мэндийн салбартаагаа илүү нягт уялдаатай ажиллах шаардлага тулгарч байгааг илэрхийлсэн ийм одоо алхам боллоо гэж ажиглагчид харж байна. За Хятадын Бээжин, Шанхай зэрэг одоо олон том хотуудад бизнес аж үйлдвэрийнхэн хагас сар шахам үргэлжилсэн урт амралтаа дуусгаж аж үйлдвэрлэлээ одоо өчигдрөөс сэргээгээд эхэлсэн байгаа. Гэхдээ үйлдвэр компани аж ахуйн нэгжүүдийн ажилчид бүрэн бүрэлдэхүүнээрээ цуглараагүй, зарим байгууллагууд бол ажилчдаа гэрээсээ ажиллах их нөхцөл боломжоор бол хангаж байна. За тухайлбал Гуанжу хотын зарим худалдааны төв вирусээс урьдчилан сэргийлэхийн тулд ажилчдаа биеийн халууныг нь хэмжиж оруулж байна. Гэхдээ одоо зорчих хөдөлгөөнийг хязгаарласантай холбоотойгоор Гуанжу хотын үйлдвэр худалдааны байгууллагуудын ажилчдын эрс 30% байгаа юм байна. Мөн Бээжинд ч гэсэн одоо зарим байгууллагуудын ажилчдын 3/1 нь л ажилдаа иргэн оржээ. За Хятадд үйл ажиллагаа явуулдаг гадны одоо томоохон компаниуд ч гэсэн одоо өчигдрөөс үйл ажиллагаагаа сэргээсэн. Гэхдээ ажлын эрс бас бага хувьтай байна. За үүнд бол нэг их санаа зовхгүй байна. Цаашдаа одоо нөхцөл байдал дээрдэхээр ажилчид нь одоо эргээд ажилдаа орохоор бол үйл ажиллагаа нь хэвийн горимдоо орж үйлдвэрлэл одоо худалдаа нь бол одоо эргээд хэвийн болно гэдэг бол итгэлтэй байгаа гэдгээ бас одоо гадны компаниудын удирдлагууд байр суурь илэрхийлж байна. За үүний нөгөө талд бас Хятадын хөдөө аж ахуйн яамны мэдээлснээр Хятадын Сичуан мужийн баруун өмнөд бүсийн дахианы аж ахуйд H5N6 одоо шувууны том улирсан байна. Одоогоор тус аж ахуйн 2500 гаруй дахианы 1840-ыг нь устгалд оруулж за тус аж ахуйг бол одоо ариутгасан байна.
Мөн энэ сарын ихээр Хятадын Хунаан мужийн дахианы аж ахуйд H5N1 шувууны ханиад илэрснийг Хятадын хөдөө аж ахуйн яамнаас мэдээлж байсан. За Хятадын эрх баригчид коронавирусын тархалтыг сааруулах өргөн хүрээтэй арга хэмжээний хажуугаар бас шувууны ханиадны эсрэг авах арга хэмжээг нэмэгдүүлэх ийм одоо нөхцөл байдал бас тулгарч байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын 10 гаруй хүний бүрэлдэхүүнтэй эмч нарын баг Хятад улсад ирж одоо коронавирусын тархалтыг зогсоох чиглэлд зөвлөгөө өгч ажиллаж эхэллээ. За олон улсын эдгээр эмч нар одоо вирусын тархалтыг богино хугацаанд зогсоох арга замуудыг олохын тулд одоо Хятадын эмч мэргэжилтнүүдтэй хамтарч ажиллах юм аа. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагын хувьд бол эмч нарын эхний ээлжийг одоо Хятад дахь нөхцөл байдал дүн шинжилгээ хийгээд Хятадын эмч нартай хамтран ажиллана. За тэдний ажлын үр дүнг харж байгаад дараагийн багийг илгээх асуудал ч бас яригдаж магадгүй гэж одоо мэдээлсэн. За коронавирусын голомтод бүс Хятадын Хубэй мужийн Ухаан хотод вирусын халдвар авсан тохиолдол нэмэгдсээр байгаа нь одоо зарим улс орнуудыг бол нэлээд түгшээж байна. За олон улсын түвшинд өнөөдрийн байдлаар дэлхийн одоо 24 улсад 450 гаруй хүн одоо халдвар авсан нь нотлогдсон. За Япон улсад 161 тохиолдол бүртгэгдсэний 135 нь Йокохама бомбтод хөл хорионд орсон аяллаа усан онгоцны зорчигчдоос илэрсэн байна. Мөн засгийн газрын чартер нислэгээр Хятадаас ирсэн зорчигчдын 10-аас нь одоо вирусын халдвар илэрсэн. Тэднээс гадна одоо жуулчид иргэд гээд нийтдээ нэг 16 хүнээс одоогийн байдлаар коронавирусын халдвар одоо Японд илрээд байна. За одоогоор коронавирусын халдварт тохиолдол Сингапурт 45, Хятадын засаг захиргааны онцгой бүс Хонконгод 42, Тайланд улсад 32, Өмнөд Солонгос улсад 27, Тайван арал, Малайз улсад тус 18, Австралид 15, Герман, Вьетнамд тус бүр 14, Америкийн нэгдсэн улсад 13, Францад 11, Британд 8, Арабын нэгдсэн Эмиртэд 7, Канадад 5, Энэтхэг, Филиппин, Италид тус бүр 3, Оросын холбооны улс Испанд тус бүр 2, Балб, Камбож, Шри-Ланка, Финлянд, Швед, Бельгид тус бүр 1 тохиолдол илэрсэн байна. За одоогоор Хятадаас гадна одоо гадны улсад нэг хүн нас барсан нь Филиппин улсад бүртгэгдсэн байгаа. За зарим улс орнуудын хувьд бол хөлийн төр хориг тогтоогоод Хятад улсад аялсан болоод Хятад улсын иргэдийг хилээрээ нэвтрүүлэхгүй хөл хорой тогтоох зэрэг олон талын шийдвэрийг бас гаргаж эхлээд байна. За тухайлбал Америк нэгдсэн улс Хятад улсад сүүлийн 14 хоногт зорчсон иргэдэд хөлийн хориг тавихаар өнгөрсөн 7 хоногт шийдвэрлсэн. Мөн одоо олон улсын авиа компаниуд Хятад чиглэлийн одоо зарим нислэгээ цуцлаж вирусын тархалт саартал нислэгээ сэргээхгүй байхаар арга хэмжээ аваад байна. За өнөөдөр бүгд найрамдах Солонгос улсын эрүүл мэндийн яамнаас бас мэдээлэл өгсөн. За тус улсын хувьд бол шинэ төрлийн коронавирусын тархалтаас урьдчилан сэргийлэх иргэдээ Азийн зарим улс орнуудад аялахгүй байхыг зөвлөж байна. За тус улсын эрүүл мэндийн яамны өнөөдөр гаргасан зөвлөмжөд Япон, Сингапур, Тайланд, Вьетнам, Малайз, за мөн одоо Хятадын Тайван арал зэрэг одоо бүсүүдэд аялахаар төлөвлөсөн бол энэ төлөвлөгөөгөө эргэж харахыг иргэддээ уриалж байна. За өнөөдрийн байдлаар Өмнөд Солонгос улсад коронавирусын халдвар авсан 27 тохиолдол бүртгэгдээд байгаа. За мөн Өмнөд Солонгосын засгийн газар иргэдээ Хятадын одоо их газрын Хубэй мужаас аль болох эрт гарах, за Хятадын аль ч одоо муж хот руу аялахаа төр одоо хүлээцнэхийг уриалж байна. За түүнчлэн Японы парламент дахь эрх баригч одоо либерал демократ намын гишүүд Хятад улсад коронавирустэй тэмцэхт нь бас дэмжлэг болгож 5,000 йены хандив өгөхөөр болсон юм байна. За хандивыг эх 3 дугаар сард шилжүүлэхээр одоо шийдвэрлэж байгаа гэж одоо Японы эрх баригч намын дараах өнөөдөр бас мэдээлэл өгч байна. За ер нь Японы намч гэлтгүй олон улсын түвшинд бол одоо Хятад улсын засгийн газрыг энэ коронавирустэй тэмцэх чиглэлд нь бас хувь нэмэр оруулах дэмжих үүднээс олон улсын түвшинд бол их баг хэмжээгээр хандив бол одоо Хятад улсад бол үзүүлсээр байна. За энэ одоо хандивын одоо зохицуултыг бол одоо Хятадын улаан загалмай нийгэмлэг бол одоо зохион байгуулж одоо хүрэх ёстой газарт нь хүргэж одоо түгээлт хангалтыг бол нийлүүлж ажиллаж байна. За өнөөдөр олон улсын хүрээнд хамгийн их анхаарал татсан энэ коронавирустэй холбоотой
одоо Хятадын засгийн газраас ер нь ямар арга хэмжээ авч хэрэгжүүлж байна, коронавирусын тархалт ер нь ямар байна, урьдчилан сэргийлэх үйл ажиллагаа ямар байна, бас олон улсын түвшинд эдийн засгийн нөхцөл байдал сөрөг нөлөө үзүүлэх үе гэдэг юм болгоомжил байгаа учраас бас Хятадын засгийн газраас эдийн засгийн сөрөг нөлөөллийг одоо нэмэгдүүлэхгүй тулд бас зохиох төвшний арга хэмжээг авч хэрэгжүүлж байна. Үүнтэй холбоотой тойм мэдээллийг танилцууллаа. Заримчмагт баярлалаа. Баярлалаа. За өнөөдөр нэлээд дулаахан байсан цагаагаар маргаашаас хүүтэрхэн, маргаашаас цасан шуурга шуурч хүүтэрхийг ус цагуур орчны шинжилгээний газраас анхааруулж байна. Тодорхойлбол энэ сарын 12-нд Алтан ангааг улархаг нутгаар ахиу хэмжээний цас орох юм байна. Цаашдаа ихэнх нутгаар цас орж, цасан шуурга шуурч хүүтэрхийг онцгойлон анхааруулж байна. 12-нд Баруун болон Төвийн аймагуудын нутаг, Зүүн аймагуудын нутгийн хойд хэсгээр, харин 13-нд Баруун аймагуудын нутгийн өмнөд хэсэг, Төв, Говь, Зүүн аймагуудын ихэнх нутгаар, 14-нд нутгийн зүүн өмнөд хэсгээр цас орж, цасан шуурга шуурна. Салхи 13-нд ихэнх нутгаар, 14-нд Говь талын нутгаар секундэд 13-аас 15 м хүрч ширүүсэх төлөвтэй байна. 12-нд нутгийн хойд хэсгээр цаашдаа ихэнх нутгаар хүйтэрнэ гэж цаг уурын байгууллагаас мэдээлж байна. Үзэгч та бүхэнд зарим үйл явдлын тойм тайлбарыг хүргэлээ. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.